Ер нь 2021 оны 7 сараас хойш зохион байгуулалтаа дайралтууд эхэлсэн. Зохион байгуулалтаа дайралтууд эхэлсэн. За одоо бол бүрэн цагдаа алдчих шиг байна. Одоо бүрж хүчтэй явчих шиг байна. Тэгээ би ямар ч улс төрийн одоо дайралтыг бол төвчнэ. А нэг өсөндөө бол өөрсдөө эхэлсэн улсууд тэгээд одоо янз бүрийн байдлаар одоо бас илүү тотуу зүйлүүд яриад байгаа нь өөр талаасаач тэр одоо босод нам талаасаач тэр иргэн талаасаач тэр бас хариуцлага үүрж байгаа хотын дарга талаасаач тэр энэ үл тийм зохимжтой зүйл өгтөөс биш. А би бол та бүхний адил бас санаа зовж байгаа. Ялангуяа энэ манай COVID-19 гараад эдийн засгийн нөхцөл байдал амргүй болсон хүнд үед энэ арилжааны банкудаар дамж зээл авсан аж ахуйн нөхцөлийн нөхцөл байдал ч гэсэн хүнд байна. Та бидний амьдрал бүгддээ л хүнд байна. Гэхдээ хөрөнгө оруулалтын банкны удирдлагуудад дараах одоо нөхцөл байдал хүмүүсийн шаардлага хүргэснээрээ давхар одоо бас шаардлага хөргүүлж байгаа. Ер нь бизнесийн байгууллага гэдэг бол төрийн одоо байгууллагатай гэрээ эрхцүүлэн үднээс тодорхой эх үүсвэрийг татахтаа хугацаатай болон хадгаламж болон хадгаламж харилцах хэлбэрээр бол татдаг нь бол энэ бол хууль эрх зүйн одоо зохицуулалттай асуудал. Тийм учраас тэр гэрээ эрх зүй төлбөр тооцоогоо эргэн төлөгдөх нөхцөлөө одоо тодорхой хугацаанд график зөрчсөн байгаа бол түүн дээрээ анхаарал энэ асуудлыг богино хугацаанд та нар одоо зохицуулах ёстой гэдэг ийм одоо юу гэсэн сандыг бол одоо хөргүүлсэ хэлсэ. Тийм учраас энэ олон төмний санаа бодлыг одоо бас улс төр рүү ашиглах. Дээрээс нь энэ бүхэл бүтэн бизнесийн байгууллага буюу үйл ажиллагаа явуулж байгаа хамгийн эмзэгчтэй ер нь банкны салбар хамгийн эмзэг. Хэн нэгэн хүн буруу дуугархад үйлчлэгч нарын сэтгэл бас ихээхэн одоо тийм хард толгосуудаг учраас санаатайгаар зохион байгуулж байгаа улсууд байгаа. Тийм учраас энэ улсуудад одоо тэр төлбөр тооцоогийн төлөх дээрээс нь одоо энэ удцсан байгаа эх үүсвэрүүд дээр хариуцж байгаа одоо банкны удирдлагын менежментийн багуд өөрөөсөө одоо яриагаа өгөх төлбөрийн графикуудаа одоо бас тайлбарлаж хэлэх хэдийн өгч байгаа хэдийн их үсэр дутуу байгаа гэдэг ийм мэдээллүүдээ одоо энэ иргэд олондоо буюу хэдэн дэлхийн байгууллагад дамжуулж хүргэх ёстой байна. Тийм учраас энэ дээр одоо бас нэг улс төрийн олд сайсан ч юм уу улс төрийн хонжоо хайсан хэтэрхий их харлуулах гэсэн ийм дайралтыг одоо бас хийж байгаа би хотын даргаийн хувьд нийслэлийн намын яруу даргаийн хувьд бол харамсаж байгаагаа бас илэрхийлж байна. Хоёрдугаард янз бүрийн дайралтын цогцолтыг би авнаа. Угаасаа өшөөж дайрах бах. Тийм учраас би хизээч мохохгүй. А би гэхдээ хэлсэндээ ягаад гэвэл би сүмэн газар. Би хэлсэндээ байж энэ төлөв мөнгөтэй холбоотой асуудлуудыг төрийн одоо болон бусад одоо төрийн мэт үйлдвэрийн газрууд за нийгмийн даатгалын самбартай холбоотой асуудлуудын төлбөрийг богино хугацаанд барагдуулах гэдэг үүрэг даалгаврыг өгсөн байгаа. Тийм учраас энэ нөхдүүд өөрсдөө одоо хариуцлага хүлээж байгаа улсууд дээрээс нь төв банкны хяналтандар үйл ажиллагаа явуулж байгаа мэрэгжлийн баг нь өөрсдөө өдөрдөж байгаа. За би 2013 онд Хөрөнгө оруулалтын банкны төлөөлөл үйлдвэрлэлийн зөвлөлийн дарга гэдэг ажил орон тушаалаа өгөөд одоо 8 жил гар 10 жил бол бараг болох гэж байна. Тийм учраас энэ ажиллаж байгаа залуучууд ч гэсэн одоо мэрэгжлийн ур чадвараа дэмжлүүлдэг. Банк гэдэг бол өөрө харилцааны соёлыг заадаг учраас харилцааны соёлтойгоор бас дээрэс нь бизнесийн одоо тийм соёл зааж бас харилцаагаа сайжруулж яваа л гэдэг ийм одоо зүйлийг хэлж байгаа ярьж байгаа. Тэгэхээр та бүхний адил бол би бас санаа зовж байгаа зүйл байна. Гэхдээ надад хэлсэн сүдрийн мэдээгээр бол ойрын хугацаанд нийгмийн даатгал болон эрүүл мэндийн даатгалтай холбоотой эрдэнэс таван толгой болон эрдэнэ төлбөртэй холбоотой төлбөрүүдийг үе шаттайгаар хийж одоо дуусгана. За хамгийн цаатлын хугацаанд баг ондоо дуусчих хаа гэж надад хэлсэн. Тэгэхээр би тэр улсуудыг болохоор төлөвлөгөөтэй, судалгаатай энэ банкны шинэ хуультай уялдуулж шинэ хөрөнгө оруулалттайгаа хөрөнгө оруулалтын асуудлыг ярьсан болов гэж надад ойлгож байна. Тийм учраас энд бол нууц хагаадаг зүйл октоос байхгүй, энд бас айж эмээгээд байх зүйл октоос байхгүй. Энд бол одоо тийм лойерчин юм уу эсвэл одоо залилэн юм уу эсвэл одоо ингэдэг нэг одоо юу гэдэг юм бэ одоо залилэн ч юм шиг ийм байдлаар бол одоо зогсхийг бол хийж хүсэхгүй. Тийм учраас би бол нэр төрөл эрхэн гэж ойлгодог. Би бол өөрөө юу хийх гэж байгаа гэхээр би юм сумаа. Тийм учраас би хэлсэндээ би чаднаа гэж бодчих.